За, Цагаануур сумын маань 40 жилийн ой болж Отгон Баянмөнх ах маань ирж гэр бүлээрээ ирж бас уран бүтээлээ өргөн барьж байна. Тэгээд баяр наадам сайхан өргөн болж байна өө. Сэтгэгдлээ яриад үлдээнэ өө. За, Цагаануур сумын 40 жилийн ойн баярын мэндийг хүргье. Тэгээд Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Отгон Баянмөнх миний би одоо гэр бүлээрээ энэ сайхан 40 жилийн наадамд морилон ирж оролцож байгаадаа их баяртай байна. За, тэгээд Батзүлд дүүгийнхээ одоо хамтаар бид хоёрын Цагаануур сумынхаа 40 жилийн ойд зориулж Хөвсгөл аймгийн Эрэлжил хүмүүс сумын уугуул Сэргэлэнгийн хөгжим Ядмын Баатар багшийн шүлэг Цагаан нуур хэмээх нэг сайхан дууг одоо энэ 40 жилийн ойд зориулж бүтээж үлдээлээ. Тэгээд энэ дууг бол би 9 дугаар анги төгсөөд дуулж ирсэн ийм сайхан бүтээл байгаа. Тэгээд өнөө орой 40 жилийн ойн хүндэтгэлийн одоо шоун дээр 20 хэдэн жилийн дараа дуулах нь ээ. Тэгээд Батзүлд дүүдээ цаашдын ажил хөдөлмөрт нь амжилт хүсье. Тэгээд цагаан нуурчууддаа бас баяр наадмын мэндийг хүргье. За. За, Арагч ах. За, Арагч ахдаа баярлж байгаа бас энэ музейн гэрээ авчирч бас хүндэтгэлийн гэр болгож өгсөн. Аваач ах ингэж тий. Болж байна уу? Аа, ингэж байна. Тэгвэл ингэж байна. Ингэж байна. Ингээд болчихсон. За, одоо тэг нааш л. Наашлах. Наашл. Нааш болохоор багтж байгаа үст. За, баярлалаа. Цагаан нуур сумын 40 жилийн ойн баяр наадам их өргөн дэлгэр сайхан болж байна. Нар хор тэгширсэн их сайхан зуны дэлгэр өдрүүдэд Цагаан нуур сумын маань 40 жилийн ой ингээд их сайхан болж байна. Олон одоо сайхан баяр наадмын олон арга хэмжээнүүд явагдаж байна. 93 наадмаас гадна ганган хос морьтон одоо дээл хувцасны одоо сайхан хувцасласан залуусыг шалгаруулах гэх мэт одоо их сайхан баяр наадмын одоо нээлтийн арга хэмжээ их сайхан болсон. Ингээд энэ арга хэмжээн дээр сумынхаа сонгогч иргэдтэй уулзалт хийж аймгийн иргэдийн хурлын төлөөлөгчөөр сонгогдсон Батсуул дүү маань иргэдтэйгээ уулзалт хийж аймгийн төв музейн нүүдлийн одоо музейн гэрээг авчирч бариад одоо сайхан одоо хүлээн авалт хийгээд ингээд сайхан явагдаж байна. Ингээд дүүгийнхээ цаашдын ажилд нь сайн сайхан бүхнийг хүсье. Амжилтын дээдийг өрөөе. Баярлалаа. А, манай аварга малчгууд. Юм ярих юм. Ярьж чадахгүй. Баяр наадам сайхан болж байна. Өргөн дэлгэр мэлгэр. Морь нь тэдээр орлоо морлоо. За, баяр наадам сайхан өргөн болж байна. Оо, өргөн болж байна өө. За, морь хурдан. Аа, хурдан байна. Цагаан нуур сайхан болж байна өө. Танай баяр нь гэр бүлээрээ сумынхаа сайхан 40 жил өчж байна. Морь хар сайхан уралдлаа. Тэр нь баярын үйл ажиллагаа их сайхан болж байна. Цагаан нуурын манайдаа 40 жил. За, мөрхөл байна даа. Ярих юм..